За өнөөдөр Монгол улсын хүн ам яг өнөөдрийн байдлаар 3,238,479 хүн байна гэсэн юм статистик тоо байгаа. Тэгэхээр өнөөдрийн бидний хилцэж байгаа Монгол улсын үндсэн хууль бол 3,238,479 хүмүүсийн хооронд байгуулагдж буй гэрээ, нийгмийн гэрээ гэж ойлгож болно. Тийм учраас Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ үе шат маань нийт ард түмнээр хилцүүлж ард нийтийн санал асуулгын дүнгээр батлагдах ёстой гэдэг байр суурь илэрхийлж байгаа гишүүдийн нэг бол би гэдгээ энд ташрамт хэлье. Нэг хоёр дахь хилцүүлгийг үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын дагуу их хурл хилцээд яг батлах одоо тэр эрхийг бол ард түмэнд өгөхтэй. Тийм учраас өнөөдрийн бас хилцүүлэгт энэ улс төрийн намуудын парламентд суудалтай улс төрийн намууд оролцоосоо санал бодлоо хэлээсэй гэдэг ийм зүйлийг бас нэгдүгээр төсөж байна. Зөв өнөөдөр нэг нам дангаараа батлах гэдэг зүйл бол байхгүй гэдгийг бас бусад гишүүдийн хамт саналаа илэрхийлье гэж бодож байна. За энэ удаагийн нэмэлт өөрчлөлтийн одоо нэмэлт өөрчлөлтүүд дотор хамгийн одоо чухал салгаж үл болох зүйл бол шүүх эрх мэдлийн одоо эрх мэдлийг хараат ус хариуцлагатай болох чиглэлээр энэ оруулж өөрчлөлт гэдгийг зориу цохон тэмдэглэж хэлэх ёстой. Энэ удаагийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд шүүгчийг сонгож томилох тэр эрхийг шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг шүүхийн захиргааны байгууллагад дангаар нь олгож байгаа. Нөгөө талаасаа Монгол улсын ерөнхийлөгч бүх шатны шүүгчийг томилдог энэ эрхийг хязгаарлаж өгч байгаа. Энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөөр бүх шатны шүүхийн шүүгчийг хуульчид дондроос шилж сонгож томилох эрхийг шууд шүүхийн ерхий зөвлөлд өөрт нь олгосон. Гагцхүү Монгол улсын ерөнхийлөгч батламжлах үүргийг 21 хоногийн дотор хүлээж байгаа. Батламжлахаас татгалзаж байгаа тохиолдолд Монгол улсын үндсэн хуульд харшлах ямар шалтгаан байгааг олон нийтэд мэдээлж батламжлахаас татгалзаж байгаа гэдгээ олон нийтэд мэдээлэх үүргийг ерөнхийлөгчид үүргэжүүлж гэж байгаа. Энэ утгаараа шүүх эрх мэдэл, шүүх засаглал улс төрөөс хамаарал багтай бие даасан хараат ус үйл ажиллагаа явуулах энэ боломжийг энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөөр олгож өгч байгаа. 2018 онд би олон нийтийн мэдээллийн хэрэгслээр шүүх засаглал, шүүх эрх мэдлийн байгууллагууд ялзарчээ. Шүүх эрх мэдэл авилгажлаа гэдэг энэ зүйлийг олны анхаарал тавьж тавьсан. Иннээс хойш олон нийт, төрийн бус байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд шүүх эрх мэдлийг одоо бие даасан хараат бус үйл ажиллагааг нь явуулах шүүх эрх мэдэлд үүрлээд байгаа тэр болохгүй бүтэхгүй зүйлийг цэвэрлэх ийм одоо нийгмийн шударга ёсны хөсөмжүүд бас нилээд их нэмэгдсэн гэдгийг бас энэ ташрамд онцолж хэлмээр байгаа. Тэр ч утгаараа энэ шүүх эрх мэдлийн бүлэгт орж ирж байгаа нэмэлт өөрчлөлтийг бид ажлын хэсгээр энэ хിവэр нь хадгалж үлдэх чиглэлээр цаашид ажилламаар байгаамаа. За үлдэж байгаа би бас хоромдоо энэ нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгох чиглэлээр оруулж ирж байгаа энэ өөрчлөлт дотор нэг хідэн зүйлийг ажлын дэд хэсгээр хэдүүлээ эргэж анхаараасаа гэж бодчих. Энэ юу гэвэл аймаг нийслэлийн засаг дарга нь иргэдийн хурлаас сонгогддог атлаа шууд олон түмнээс сонгогдж байгаа сум дүүргийн засаг даргаыг батламжилдаг энэ тогтолцоон дээр эргэж бид нар бас энэ ажлын хэсгээр харах ёстой шүү. За, Нэмбатар гүшүү. Үг хэлчлээ тий. За, Баттамөр гүшүү.